Өнөөдрийн бичлэгээрээ юу гэхээр YouTuber Хэрлэн болон YouTuber Сокон яг одоогоор бид хоёрын цүнхэнд юу юу байгааг харуулах болно. За, эхлээд надаас эхлэе. За, миний цүнх бол За, хоёлаа үнэ. энэ. За, сайн байцгаана уу? Манай. За, тэгээ одоо YouTuber Хэрлэнгийн хашилтан хажууд бас бичлэгийг эхлүүлж байна. Цүнхэн дотор юу байгаагаа танилцуулъя. За, цүнхээ ингэж цахилгаанд цахилгаан хамгийн эхэнд миний хичээл ийм хичээлүүд гарч ирсэн. No. За, дотроос нь мэдээж дандаа хөрөнгө төгрөг гарч ирж байна. За, миний тэгэл цаас тэгэл баахан ном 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 дасгал ажлын ийм ном, тэгээд нэг ийм тест болох ийм дэвтэр нь цаас нь. Гарч ирж байна. Би ангийн дарга болохоор улаан балга гарч ирж байна. Оо. Яа, за тэгээд хүн нэгэн математик, монгол хэсэг хичээл дэвтэр болон юунууд нь гарч ирж байна, номнууд нь гарч ирж байна. Тэгэл бас дахиад бас номнууд, баахан номнууд. Өнөөдөр чинь бас хичээл болсон байгаа. Тэгээ номын тээвэр. Тэгэл баахан тэр хичээлүүдийн дэвтэрнүүд байна. За одоо энийг хураач байж байгаа. Одоо хураачлаа одоо. Одоо дахиад юм байгаа. Доор нь, хамгийн доор нь миний яг баалын тэр баал цав штринг харандаа илүү бал балруул энэ тэр гээд харандаа энэ тэр гээд балын харандаа энэ тэр гээд яг үзэг мүзэг гээд бүгдээр байдаг. Харин энэ болохоор энд болохоор миний өнгийн будагнууд бас заримдаа нэг хэрэггүй мэрэггүй юмнууд ээж багтахгүй юмнууд ээш ээждэг. Ингээд баахан өнгийн будагнууд байна. За, бас дахиад доор нь юм байгаа. Миний шугам ингээ хоёр пеналд ингээ багтдаг байхгүй. Тэгэхээр би зүрэн доор нь ичдэг. За, тэгээд энэ миний штрингний таглаа л та. Тэгээд энэ надад заримдаа юм хон ус өрдөөр ингээ унчхаар ингээ зүлчдэг. Тэгээд өөр чинь дууссан нэг баллал байна. За, одоо нэг юм ярих. Одоо энэ одоо болохоор одоо хэдүүлээ энэ доторхыг нууцсан. Одоо энэ гурвыг үзнэ гэсэн. За, одоо үздэхээ. Энэ биш. Энэ талд нь баахан ийм хэрэггүй ийм цаас мас байд юм аа. За, одоо нөгөө тал нь болохоор би ингээд жоохон айнсаж байгаа. Дээрээс нь аньсаа асгаа хийж байгаа. Энэ дотор би уух юмаа хийж авч байгаа. Яа, тэг үзүүрлэгч олохгүйс энд байсан шүү дээ. За, тэгээд буцаагаад ингээд хийж яа гар. За, одоо энэ урд талыг нь үзв. Нэг гоё юм алгадаа хоосон л байл та. Саяны хийсэн үзүүрлэгчлээ. Тэгээ нэг эндээ нэг юм хоосортой. Би та нарт осор юм харуулъя. Эндээ нэг юм осортой. Номын тээвэр гарч ирж байна. Энэ номын тээвэр 4 жил хөндлөсөн. За, тэгэл нэг иймэрхүү энэ да. Тэгээ нэг тэгээ чинь бас хар масаг гарч ирж байна. Миний энэ талаас надаа ийм хар масаг хэрэг болдог болохоор би ер нь авч явдаг. Бас боолт авч явдаг. Заримдаа гаргаад тавьждаг уучлаарай. За, тэгэл нэг за миний зүгээс нэг иймэрхүү юм байна. За, тэгээд энэ за тэгээд миний бичлэгийг үзсэн та бүхэндээ бүгдэнд нь баярлалаа. Like, subscribe, comment. Бас нэрээ хонхоо төвчүүлэхээ мартаа. Баяртай. Дараагийнхаа бичлэгээр дахин уулзлаа. Баяртай. Баяртай.